За. За тэгэхээр бид нэр энэ сар болов юуны талаар их одоо сурч сонсож ярилцаж байгаа вэ гэхээр талархлын талаар. За тэгээд бид нэр талархлын талаар ер нь бол эргцүүлж байна, тунгааж байна, бодож байна тий. Ер нь яагаад талархах болсон бэ гэх шалтгаануудыг бас бид нэр нэлээд суралцаж байгаа гэж хэлж байна. За тэгвэл энэ үг ингээд баян хэлээд байхаар бас заримдаа нэг юм жоохон өлөг болох ч юм уу, эсвэл зөвхөн нэг энийг хэвийн болох ч юм уу, эсвэл нэг юм наалтсгүй болох тохиолдол бидний амьдралд бас байж идэг гэж хэлж байна. Тэгэхээр бид нар өнгөрсөн 7 хоногт болохоор оргил манлал гэдэг одоо конференцд оролцсон байгаа. Тэн дээр Грек пастор бол юу гэж хэлсэн бэ гэхээр та бүхний хийдэг энэ одоо сүнслэг ажлууд бол ер нь бол уйдгартай ажил. Гэхдээ та нар маань яг үгээр энэ ажил чинь хэдийн өнөөдөр ингээд дандаа хийдэг зүйл уйдгартай мэд ярьж байгаа зүйл байнга л ингээд сонсдог зүйл. Гэхдээ тэрнийхээ төлөө ингээд дахиад орлого хийгээл амжилт бүтлгүүтэл явж байгаа ч гэсэн энэ чинь үрдийн нөлөөтэй шүү гэж хэлсэн байдаг. Үрдийн нөлөө. Өөрөөр хэлбэл ач холбогдолтой шүү гэж ярьж байгаа. Заавал үр нөлөөгөө үзүүлээ гэж ярьж байгаа. Тийм учраас та нар маань яг энэ сүнслэг ажлаа, энэ итгэл үнэмшлийнхаа холбоотой энэ процессуудыг явах хэрэгтэй. Уйдгартай ч гэсэн та бүхэн хийх юм бол үрдийн одоо тэр ашиг тусна та нар заавал ирнэ гэж ярьж байгаа. За тэгээд яг үгээр та нар тууштай байгаараа бас үргэлж яг бэлтгэлтэй байгаараа гэдэг тийм одоо үгийг бас бидэд хуваалцсан. Яг сэтгэл аягүй ойрхон байна. Бас мартагдахааргүй. Яг л пастор хүний хувьд бол яг үгээр байнга залбирах, Библи унших, янз бүрийн нөгөө хүмүүстэй нөгөө хилдэг тийм одоо контексттэй байдаг шүү дээ, тийм. Тэгэхээр тэд нар маань яг үгээр үүдийн тийм ач холбогдолтой ашиг тусам заавал ирдэг тийм одоо үр дүнтэй бодит одоо үг юмаа гэдгийг бас дахин сануулад бас уран зоригоос авсан байгаа. За өнөөдөр энэ хэсгээр сарах юм бол юу вэ гэхээр талархлын ерөөлүүд. Мэдээж бол талархаад надад ямар ашиг тустай юм бэ гэдэг талаар бид нар өнгөрсөн удаа үзсэн. Түүний өмнө болохоор талархлын ач тус яг юу юм бэ? Талархах шалтгаанууд юу юм бэ гэдэг талаар бас бид нар үзсэн байгаа. За тэгэхээр талархал гэдэг нь бол маш олон ерөөлүүдийг бидний амьдралд өгчөөдөг. Тэгээ ингээд сонсоор бол маш тийм өөдрөг гэгээлэг сайхан санагдаж магадгүй тийм. Гэхдээ талархалгүй байх гэдэг зүйлийг бид нар дахиад эргцүүлэх хэрэгтэй байгаа. Тэгэхээр талархал гэж яхаар зөвхөн нэг мэдрэмжээр бодож болох юм. Эсвэл ямар нэгэн сайхан үйл явдал болох үед л талархлыг санддаг процесс бол биш юм аа. Талархал гэдэг маань бол мөнхийн асуудал гэж хэлж болно. Мөнхийн асуудал. За тэгээ өнөөгийн нийгэмд бол хамгийн том дарамт юу вэ? Хүмүүсийн талархлын талаар юу бодох мантай вэ гэдэг юм байдалд одоо нөхцөл байдал хүрэж байгаа зүйл юу вэ? Мөнгө вэжж болох юм. Тэ ажил байж болох юм. Янз бүрийн одоо өнөөгийн Монголын нийгмийн одоо төгжрлүүд бас байж болох юм. Өр зээлийн асуудлууд бас байж болох юм. Бас амжилт байр суурьны асуудлууд бас байж болох юм. Эдгээр дарамтууд маань яг уу бид нар үүнийг зөвөр харж чадах юм бол магадгүй талархлаар харж чадах юм бол эдгээр зүйлүүдийг бид нар ашигтай болгох боломжтой юм гэдгийг бас өнөөдөр бид суралцж байгаа. Өөрөөр хэлбэл өнөөдөр надад байгаа амжилтуудыг би ерөөл болох боломжтой гэж судалтай зүйл юм. Надад байгаа мөнгө санхүүг би ерөөл болох боломжтой. Надад байгаа өнөөдөр янз бүр харилцааны бэрхшээлтэй асуудлуудыг би ерөөл болох боломжтой гэдгийг бид нар талхлаар дамжуулаад өнөөдөр олох боломжтой юм гэж ярьж байгаа. 1-р Тесалоник 5:16-аас 18 дугаар эшлэлээр юуны тухай ярьсан бэ? Та нар үргэлж баярлаараа, тасалтгүй залбираараа, үргэлж яах вэ? Талархах нь бол Есүс Христийн хүсэл юм а гэж хэлсэн байгаа. Бурхан биднийг аварсан зорилго, Бурхан биднийг энэ амьдрал дээр амьдруулах гол зорилго нь юу вэ гэхээр биднийг талархлаар амьдраасаа гэдэг Бурхан үргэлж хүсдэг юм а гэж ярьж байгаа. Тэгвэл яагаад Бурхан талархахыг биднээс хүсэж ирсэн бэ? Есүс яагаад талархаач гэж хэлсэн бэ? Үүний цаана маш том сүнслэг ерөөлүүд байгаа гэдгийг бол өгөхийн төлөө яг вэ талархал гэдэг том ивэлийг бидэнд өгсөн байгаа. Мэдээж бидний талархах шалтгаан нь бол Есүс Христээр дамжуулаад бидний гин бүгэлтэй биднийг сул доороо биднийг адгийн байх үед Есүс Христ биднийг өөрийнхөө бидний гин бүлийн төлөө өөрөө загалмаа дээр цовдогдоод үхээд амьдлаараа дамжуулаад бидэд мөнх амийг өгсөн нь бол маш том талархах шалтгаан. Энэ талархах шалтгаан бол хизээч залдахгүй юутай байсан, юмгүй байсан, хинтэй байсан, хим байсан гарал үүсэл нутаг ус тийм үү эд хөрөгтэй байхгүйгээс үл хамааран алдагдахгүй шалтгаан юм а гэдгээс бид нар өнгөрсөн удаа сурсан гэж хэлж байна. За тэгвэл өнөөд болохоор хүмүүс яагаад талархлаа алдаж байгаагаар том дарамтууд нь саяны дурдсан юм гэж болох мөнгөний проблем үү тийм үү санхүүгийн проблем мөнгөтэй байсан ч гэсэн мөнгө маань дутагдчихвэ дахиад алдагдчихвэ байхгүй болчихвэ гэдгийг санаа зовлтууд байна. Харилцааны асуудлуудад ихнийхэд авсан чинь дахиад яагаад надад заавал ийм харилцааны асуудал ийм хэцүү бэрхшээлүүд тулгарч шийдэг юм бэ? Эрх мэдлийн байр суурь гэсэн бас ялгаагүй. Бид нар хүмүүсийн эрх мэдэлтэй болж байгаа өсөж хөгжиж байгааг хараад би яагаад өнөөдөр яагаад юм өсөж хөгждөг нэг л юм байгаад энэ олон хүмүүс дондос яагаад би одоо энэ байр суурьнд байгаа юм бэ гэдэг эдгээр зүйлүүд маань яг өнөөдөр бидний амьдралд
бүх хүмүүс тохиолдож байгаа бас бэрхшээлүүд, дарамтууд гэж бас хэлж болно. Тэгэхээр та бүхний тосгоч бас янз бүрийн дарамтууд бас байж болох юм. Яг тэгэхээр энэ дэлхий бол бидрэлээ өөр юу гэж номлож байна, юу гэж notification өгч ийнө гэхээр чи мөнгөтэй болох юм бол happy амьдрал тийм үү? Чи санхүүгийн асуудлаа ирэх чөлөөтэй хүрчих юм бол чи амьдрал чи сайхан болно гэж. Гэтэл тэр зүйлийг бид нар босоод өдөр болгон дарамттай болж байгаа. Мөнгөгүй болчихлоо, мөнгө мань дуусчихлаа, мөнгө мань хэн авчих вэ, хэнд зарцуулчих вэ, яах вэ гэдэг энэ олон янз бүрийн бэрхшээл санаа зовлтууд маань биднийг яах вэ? Улам ингээд дарамттай болгож байгаа гэж хэлж болно. Бас нийгэм бидэрт юу гэж номлож байгаа вэ? Чи амжилтанд хүрэх юм бол, чи байр суурьндаа хүрэх юм бол, чи бусдаас илүү амжилтанд хүрэх юм бол чи яах вэ? Одоо амар тайван байна гэж бидэрлээ үргэлж яах вэ? Ийм зүйлийг зааж өгч идэг гэж хэлж болно. Сүүлийн үед бид нар ч бас эргэн тойрны харах юм бол залуучууд ялгаагүй хүмүүс бол ямар их одоо ярианы тийм хандлагатай болсон бэхээр подкаст тийм үг хэллэг хандлагатай болсон. Тэгээд яриа нь бол маш гайхалтай лаг супер дупер ч юм уу яриа үг хэлгүүд их болсон. Ярихад бол үнэхээр мэдлэгтэй босголтой чадвартай амар акцент сайтай залуу юм ба. Энд бол ямар нэг юм байна даа гэж харагдаж байгаа боловч амьдрал дээр цагаа барьдгүй, нойронд муу, ажилд муу, хойрог муу, ямар нэг зүтгэл зөвхөрлийн зогсож чадахгүй тийм тогтвортой биш, тууштай биш байдлууд маш их өгүүлж байгаа гэж хэлж байна. Тийм учраас тийм хүмүүс ч гэсэн юу хэрэгтэй вэ гэхээр талархал хэрэгтэй гэж хэлж байгаа. Талархал хэрэгтэй. Талархал бол юу гэж хэлж байгаагаар Паул маань маш сонирхолтой хэлсэн байгаа. Паул ийм одоо ёгт биш өгөө гэсэн үгүүдийг маш цөөхөн хэлдэг нэг нь бол энийг гэж хэлсэн. Харин итгэл сүсэг ба сэтгэл хангалуун байдал нь хамтдаа агуу ашиг өгнө гэж хэлсэн байгаа. Энэ бол санхүүгийн тийм теорем үг байгаа байхгүй юу? Хэлц үг байгаа гэсэн. Тийм учраас юу гэж хэлж байгаа ашиг агуу ашиг гэдэг нь юу вэ? Ямар нэгэн юмыг хийгээд маш их хэмжээний ашиг олж тийм одоо авна гэсэн утгыг бол энд илэрхийлж байгаа байхгүй. Тэгвэл яагаад Паул энэ үгийг хэлсэн бэ? Тухайн цаг үеэр итгэгчдэр болон Тимотед дагалдагчтай түүний эргэн тойрны үйлж байгаа хүмүүст ийм проблем байсан учраас онцлж сонгосон гэсэн утгатай зүйл юм. Онцлж сонгосон. Юу гэж хэлж байгаагаар хүн болгоно өнөөдөр ашиг сонирхлын төлөө амьдарч байгаа. Гэхдээ энэ зүй хэрэг. Гэхдээ юу вэ? Жинхэнэ ашиг бол хизээж алдагдахгүй үр нөлөөтэй ашиг бол юу вэ гэхээр итгэл сүсгч юм а гэж хэлсэн байхгүй. Итгэл сүсгч юм а. Тэгэхээр энэ дэлхийд хоёр зүйлийн материалыг болон материалын бус зүйл гэж эд зүйлээр тодорхойлдог. Материалын зүйл дээр нь эд хөрөг байна, ямар нэгэн одоо эд хөрөгтэй холбоотой зүйлийг тодорхойлдог. Нөгөөх нь болохоор сүнслэг одоо эд зүйл гэж бас байгаа. Тэр нь юу вэ? Тэр нь юу вэ? Мэдээж олон зүйл байгаа. Зан чанарын тухай байна, сүнслэг ариун сүнсний тухай яриануд бас байгаа тийм үү? Гэхдээ хамгийн чухал нь бол талархал юм а гэж хэлмээр байгаа. Тэгээд бид энэ сар талархлын тухай ярьж байгаа учраас та бүхэн талархлын талаар хэр зэрэг бодож байна? Бид дэндүү завгүй гэдэг маань хүртэл талархлыг маань унтрааж бөхөөж бүдгрүүлж байгаа тохиолдол байна. Тийм учраас бид сандаа биш. Бид нар яг талархлаас талархал буюу талархлын дотор амьдрахад өөрийгөө яах ёстой вэ? Өдөр бүр мотивацчлуулах тухай ярьж байгаа. Тэгээд тийм учраас бид нар яах ёстой вэ? Бичиж үзье, тэмдэглэж үзье, талархлаа эргээд судалж үзье гэж хэлж. Яагаад бич гэж байгаа юм бэ? Яагаад тэмдэглэл гэж байгаа юм бэ? Яагаад цаас бал аваарай гэж байгаа юм бэ? Та төвлөрөхгүй байгаа гэсэн утгатай зүйл юм. Бид бичих юм бол төвлөрнө. Бид бичих юм бол би маргааш юу хийх вэ? Маргааш ямар нүдээр харах вэ гэдэг зам маань үрдэл тодорхой болно гэж ярьж байгаа гэсэн үг. Тийм учраас талархал гэдэг нь зүгээр өнөөдөр сонсон ямар нэг лекц номлол ч юм уу эсвэл подкастлаар ямар нэг рилээр үзэж байгаа тийм мэдрэмжийн тухай сайхан зүйл кайф өгдөг тийм төрхөн зур кофений тухай биш юм аа. Энэ бол үрдийг ач холбогдолтой учраас энэ хизэж алдаж болохгүй зүйл юм аа гэдэг тавханд би ятгаж байгаа гэсэн утгатай зүйл юм. Талархлаа харцгаая. Тийм учраас бид нар талархалгүй хүмүүсийн талаар бас мэдэх хэрэгтэй. Би магадгүй талархалгүй хүний талаар суралцах юм бол би өнөөдөр би аргагүй би ингэж амьдрахаас өөр аргагүй мэн гэсэн тодорхойлтыг та бүхэн өөртөө тодорхойлж гаргаж болно. Талархалгүй хүний дотор юу байдаг вэ? Магадгүй айдас байгаа. Надад хүрлцэхгүй болчихгүй. Тэ надад дутагдчихгүй, надад байхгүй болчихгүй. Би тэ ямар нэгэн байдлаас хоцорчихгүй гэдэг айцууд өргөж дагалж идэг. Бас талархалгүй хүнд юу байдаг вэ гэхээр шунал гэдэг зүйл бас байж идэг. Мэдээж өөрт нь байгаа мөртлөө яа гэхдээ гэдэг үг түүнийг яг өргөж ноёлж идэг, өргөж дарамтлж идэг, өргөж одоо тэр шунлыг бол өдөөж идэг гэсэн хэлж болно. Өдөөж идэг. Тийм учраас шунлыг бид нар айгуу тийм өндөр акцентээс авах зүйлгүй бид нар жижиг сажиг зүйл дээр хүртэл яах ёстой вэ? Энэ нэлээ ярина. Тэгэхээр бид нар яг жижиг сажиг зүйл дээр шунлаа тавина гайгүйштэй гэдэг бодлоос болоод маш их хэцүү дарамттай итгэлийн амьдралаар амьдарч болох юм гэж ярьж байгаа юм. Тийм учраас Христ итгэж хүмүүс юу вэ? Залбирахтаа ямар нэгэн хин нэг хүнтэй залбирлын шийдвэр хуваалцахтаа итгэлийн амьдралаа хуваалцахтаа юу талаар их ярьдаг вэ гэхээр гуйлгын талаар их ярьдаг. Ийм мэдлэг өгөөсөө, ийм мөнгөтэй болохоосоо, ийм юм өгөөсөө, ийм юмны төлөө залбирч өгөөсөө гэж.
Өнөөдөр бид нар талархлын талаар бодох юм бол өнөөдөр байгаа зүйлүүдийг хараад тэнд гайхамшиг байгааг бид нар ярьж чаддаг болно гэсэн утгатай зүйл байхгүй юу? Талархал гэдэг нь баярлалаа гэдэг тэр үгээр тодорхойлогдох зүйл биш. Таны тэр ярьж байгаа үгийн чинь хандлах, агуулга, таны үйлдэлт чинь талархал шингэдэг гэсэн утгатай зүйл байхгүй юу? Тийм учраас талархалгүй хүн яадгүй шунлаас гадна. За нийлэн сериосны үг учраас та бүхэн шунал гэдэг бас тэгтээ өнөөдөр бас сериосныгоор бодоод үзээрэй. Мөн юу вэ? Талархалгүй байдал нь ерөөсөө тийм юу өргөлж байсан ч гэсэн авсан ч гэсэн сэтгэл хандгүй, сэтгэл нь амардгүй, тогтворгүй амьдралыг бидэнд өргөлж өгч өгдөг гэж хэлж болно. Өргөлж өгч өгдөг. Харин талархал бол өнөөдөр Паул юу гэж хэлсэн бэ? Агуу ашиг өгнө гэж хэлсэн байгаа. Энэ үгийг зүгээр бодоод үзээрэй. Агуу ашиг. Зарим хүмүүс энэ ишлэлийн талаар боддоо зүгээр л өнгөрүүлчихдэг тохиолдол байж идэг. Гэтэл Паул агуу ашиг өгнө гэдэг нь юу гэхээр энэ дэлхий дээр та агуу гэж хэлж байгаа томьёо нь юу гэхээр энэ дэлхий дээр чиний хэрэгцээг чи хангахаас гадна ирэх мөнхөд дуусахгүй тэр мөнхийн усад хүртэл өгөгдөж агуу ашигын тухай хамтдаган хэлсэн томьёо байхгүй юу? Хамтдаган хэлсэн томьёо. Тийм учраас бид нар энийг салгаж болохгүй гэсэн утгатай зүйл. Бид нар аливаа ашиг хонжиг яг уу энэ дэлхийн энэ цаг хугацаа энэ аим энэ л амьдралын төлөөгөр бид нар төсөөлөх нь бол хайрын цаг хугацаа ахгүй, хайрын итгэлийн амьдрал ахгүй, хайрын залбирал ахгүй, хайрын хичээл зүтгэл золиос зорвол хөдөлмөр байхгүй юу? Харин бид нар Бурхны төлөөх, Бурхнаас ирэх тэр мөнхийн шагналын төлөөх амьдрах ёстой гэж хэлж байгаа. Тийм учраас Паулын үргэлж ярьж байгаа зүйл нь дандаа титмийн тухайд дурддаг. Библиэр сарах юм 40 гаруй титмийн тухай гардаг тийм үү? Амийн титэм, ашигын төлөв титэм, сайн мэдээний төлөв титэм тийм үү? Итгэвчтэй байсны төлөв титэм тийм үү? Баярын сахалтай байсны төлөв титэм. Тэд нар яг ерөөсөө яг бид нар маш олон титмүүд нь юу? Мөнхийн тэр энэ хүн ямар хүн байх ёстой вэ? Энэ хүн тэнгэр усад очиж ямар хүн болох ёстой вэ гэдгийг харах тэр титмийг бидэнд өгнө гэж үргэлж ярьж байдаг. Тийм учраас талархлыг бид нар мэдрэмжээр битгий дүгнээрээ. Мэдрэмжээр. Өнөөдөр байгаа зүйлүүдээс битгий хараасаа гэж хэлмээр нь. Тэгэхээр агуу ашиг гэдэг нь Паулын зүгт хэлж байгаа гол санаа нь болохоор эдийн засгийн тийм үгийг авч ирсэн шалтгаан нь болохоор эд хөрөнгөөр битгий хэмжээрэй гэсэн утгатай зүйл байхгүй юу? Эд хөрөнгөөр талархлыг битгий хэмжээрэй. Талархал харин жинхэнэ ашигтай чамд заавал ашиг хонжоо өгнө гэсэн утгыг бол үүгээр гаргахыг хүсэж байгаа гэсэн утгатай зүйл юм. Тэгэхээр өнөөдөр бид нар өөрсдийнхөө байр суурийг эхлээд явах хэрэгтэй, үнэлэх хэрэгтэй. Тодорхой харах хэрэгтэй. За тэгснийхаа дараа бид нар зүрхний хандлага түүн дээр тавих хэрэгтэй гэж хэлж болно. Инх юм бол бид нар талархлыг гаргаж ирч чадна гэж хэлж болно. Бүх эд хөрөнгө эрх мэдэл ашиг хонжоо болвол хинт байдгийг бид нар ойлгох хэрэгтэй. Бурханд. Бурханаас эхэлтэй. Бүх эд хөрөнгө эрх мэдэл байр суурь бол хинээс ихтэй вэ? Бурханаас. Бүгдээр хэлээд үзье. Бурханаас. Бурханаас. За хэлэх амархан. Гэхдээ түүнийхээ дагуу амьдрах бас тийм амар зүйл бол биш юм. Амар зүйл бол биш юм. Гэхдээ бид нар бодох ёстой. Бид нар заримдаа амжилттай болоод анх олвол явахтай оюутан болоод ч юм уу сурагч болоод би ирээдүйд тийм хүн болоо Бурханы өмнө залбирч ирсэн. Тэгээд би ирээдүйд Бурхан намайг тийм зүйлийг өгөөсөө би тийм байр суурьд очсон. Би тиймтэй болох юмсаа гэж. Харин бид нар цаг хугацааны явцад юу вэ? Яваад ирэх үедээ бид нар бардам байдалд орох тохиолдол байж идэг. Тэгэд энэ нь юу гэхээр би олцсон юм чинь. Би өөрийгөө хөдөлмөрөөр зарцуулсан. Би цаг хугацаагаа зарцуулсан. Би авяас чадвараараа үүнийг олж авсан гэдэг ийм бүдрүүлэг дунах тохиолдол бас байж идэг. Тийм хүнээс талархал гарна гэдэг нь бол ямар ноцтой үгийг гаргах вэ? Ноцтой үгээр ийм үг хүнд хариулах вэ? Гонжинжоо гэсэн үг байхгүй юу? Юунд талархах мантай би өөрөө энэ зүйлийг бий болгосон шүү дээ гэж тэр залбирлаа марцсан байна. Бурхантай хамт эхэлснээ марцсан байна. Бүх зүйл Бурханых гэдгийг бас марцсан байна. Би хийж биш байсан ч гэсэн Бурхан намайг хайрлсан тэр хайрыг бас марцсан байгааг бол тодорхойлно гэж судалсан зүйл юм. Тэгэхээр бүх зүйл Бурханаас ихтэй. Та өнөөдөр дорд байсан ч гэсэн Бурхан таны амьдралыг эхлүүлсэн. Талархдаг хүн бол яах вэ? Талархдаг хүн байр сууриа Бурханд тавьж чаддаг. Бас түүнд даатгаж чаддаг. Тэгээд амар тайван байж чаддаг. Бурхан юу өгөхөөс үлд хамаарад амар тайван байж чаддаг. Амен. Бид нар талархал байхгүй бол эд хөрөнгөө удирдах чадахгүй, бас эрх мэдлийг удирдах чадахгүй, бас зөв ашиглаж чадахгүй байх аюултай байдалд ордог. Тэгээд яг уу
Өргөлж санхүү, эд зүйл, байгаа зүйлээ л тооцоол амьдрах болно гэсэн утгатай зүйл. Бурхан биднийг байгаа наад эд хөрөнгөө тооцоо гэж юусэн хэлээгүй. Бид нар Яков ном дээрс үсэх юм бол тий Сайн мэдээний 4 ном дээрс үсэх юм бол юу гэж хэлдэг вэ? Баячууд яг би дараа жил ингэн тэгэн энэ тиймтэй болно. Тийм их хоригдлуулна гэж өргөл тэр тооцоог л боддог болвол амчин маргааш өнгөөл ямар ашиг байгаа юм бэ гэж хэлсэн. Ямар ашиг чамд байгаа юм бэ гэж хэлсэн байгаа. Ямар ашиг чамд байгаа юм бэ? Тийм учраас мөнгөтэй болох нь муу зүйл биш. Эд хөрөнгөтэй болох нь муу зүйл биш. Ирэх мэдлэлтэй болох нь бас юу вэ? Түүний амбицаар амьдрах нь муу зүйл бол биш. Гэхдээ бурхан түүнийг бурхнаас эхэлсэн гэдгийг мартаж болохгүй. Бурхан бурхныг тэр ирэх мэдэл эд хөрөнгөтэй байр суурьтай тавьж чадах нь бол жигхэн агуу ашиг юм а гэж ярьж байгаа. Тийм учраас ах トゥ нар минь бидний эрх мэдэл болвол өнөөдөр энд байгаа янз бүрийн эрх мэдэлтэй хүмүүс байна тийм үү? Аав хүний хувьд, эцэг хүний хувьд, эхнэр хүний хувьд, нөхөр хүний хувьд, аав ээжийн хувьд, үр хүүхдийн хувьд та нар тодорхой хэмжээний эрх мэдэлтэй байгаа ах тийм үү? Тэгээ бид нар хүүхдийнхээ хувьд гэсэн харж байна. Ажлын хувьд гэсэн бас бид нар тодорхой эрх мэдэлтэй. Бас ямар нэгэн байдлаар хүн болгон өөрийнхөө нэг тодорхой хэмжээний амжилт карьерд хүрсэн баг тийм үү? Гэхдээ хүмүүс иймэрхүү амжилт карьер жоохон хүрээд ирэхээрээ яадаг вэ? Төрөний хэлдэг шиг жоохон амжилттай болоод ирэхээр тодорхой байр суурьтай болоод ирэхээр жоохон хүүхэд байсан жоохон биеийн томроод ирэхээр яах вэ? Сэтгэл нь өөрчлөлт тийм аюултай байдалд ордог. Тэгээ зүрхний гүнээс нь юу гардаг вэ гэхээр би өөрөө хийсэн. Би бараг бүгдийг мэднэ. Миний хүч, миний золиос, миний хөлс яах вэ? Гэдэг энэ дуу хоолой дотроос нь аяндаа гарч гэлдэг. Хэлэхгүй байсан чи үг үйлдэл нь яах вэ? Нүд харц хандлах ч гэсэн яах вэ? Зүгээр пост ч гэсэн тэгж өгүүлдэг гэсэн утгатай зүйл. Тийм үү? Тийм учраас ах トゥ нар минь талархлыг сэргээцгээе. Талархал миний амьдралын жинхэнэ эзэн хинбэ гэдгийг өргөж явах бид баланслахгүй, тогтоож өгөхгүй, контролцож өгдөггүй, чиглүүлж өгдөггүй, лууж болгож өгдөг байхгүй. Амин. Хажуунаас тэгэлцгээ талархал болвол луужин гэж хэлцгээе. Хэрэг бид нар амжилт, мөнгө, эд хөрөнгө өөрийнхөө сэтгэл зүйх юм дээ. Өөрийнхөө амжилтуудыг, ур чадруудыг хэд ингээд анхаарал эхлэхэд юу болох вэ гэхээр бурхныг харах үнцэг мань өөрчлөгдөх болно. Библиэс сөхөх хэмжээс мань багасх болно. Аливаа зүйлийг сүнслэгнүүдээр харах тэр нүд маань хүртэл яг уу бүдэрч эхлэе гэж хэлж болно. Тэгээд яг уу бид нар бардам гэдэг байдал донд уннаа. Библийн хамгийн адгийн хогийн гим нүгэл бол бардам байдал юм а гэж хэлдэг. Бардам байдал юм. Бардам байдлаас болоод яасан бэ? Магтааллынхын багийнх нь бүгдөө пүргээл нурсан байдаг тийм үү? Тийм учраас бид нар яг бардам байдлыг зүгээр нэг илэрхийлэлээр биш. Таны амьдрал жижиг сажиг зүйлүүдээр хүртэл байгаа зүйлүүд чинь таныг том зүйлд хүрэхэд саад болж байгаа. Бурхны дээр ашиг, агуу ашиг хүртэхэд саад болж байгаа янз бүрийн потенциалууд байгаа гэсэн утгатай зүйл юм. Тийм учраас яах ёстой вэ? Бид нар амжилтанд хүрэх үедээ хэний хүчээр амжилтанд хүрэхийг тодорхойлох хэрэгтэй. Энэ бол Бурхны хүчээр юм аа. Бурхны хүчээр. Энэ бол талархал нь юу вэ? Өөрийгөө болон өрөөлийг энэ дэлхийн амьдралын эд хөрөнгийг бид нар сүнслэгнүүдээр харах дуран гэж бас хэлж болно. Талархдаг хүн бол амжилтын дээр өөрийнхөө нэрийг бичдэг. Харин талархдаг хүн бол амжилтын дээр Бурхны нэрийг бичдэг. Би Бурхнаас болоод өдий зэрэг төрлөө гэж хэлсэн тийм үү? Талархал бол бидний эрх мэдлийг бол бас гажуудуулахаас гадна талархалгүй байдал нь бол бидний эрх мэдлийг гажуудуулахаас гадна бидний байр суурийг гажуудуулахаас гадна бусад хүмүүст бас их дарамт өгдөг. Бусдаас их шаарддаг болж эхэлдэг. Надад дутуу байна. Яагаад надад өгөхгүй байгаа юм бэ? Энэ хүмүүс их байна. Надад яагаад дутуу байгаа юм бэ гэдэг яг зүйлүүдийг хүмүүс үргэлж ярьж эхэлдэг. Ярьдаг болж эхэлдэг. Талархдаггүй хүн яг жоохон эрх мэдэл өгөхөөрөө яадаг вэ? Тэрийг өөрийнхөө ашиг сонирхлын төлөө хэрэгжилж эхэлдэг. Өөрт нь ашигтай л бол яг хийж эхэлдэг. Өөрт нь их ашиг үр нөлөө өгөх юм бол яг өөрийнхөө төлөө ашигладаг гэсэн утгатай зүйл юм. Харин талархдаг хүн бол Бурхны хаанчлалын төлөө ашигладаг. Харин талархдаг хүн бол Бурхны хаанчлал гэдэг нэрийг бариад ашигладаг хүн байхгүй. Вау, ямар аюултай өгөө те. Тийм учраас бүгдээрээ талархдаг нэгэн болцгоо. Талархдаг нэгэн бол таруу хүн болд юм аа. Тийм үү? Тэр амжилтантаа бардамдгүй яагаад вэ?
яагаад энэ зэрэгт хүрснийг мэддэг. Надад яагаад энэ боломжийг хийн өгснгийг тэр мэддэг. Энэ бол эзний өгсөн боломж гэж ярьдаг хүн бол даруй байдал юм. Амен. Даруй байдал юм. Бас даруй хүн яа, талархдаг хүн яа, бусдад ийдэг ханд сурч эхэлдэг. Сурч эхэлдэг. Бусдыг ашиг сонирхлоо болдог. Ашиг сонирхолтой хүмүүсээ цуглуулдаг тухай биш. Харин яг бусдыг хөгжүүлэх, бусдыг сайжруулах, бусдыг дасгалжуулах, бусдыг ойлгохгүй байгаа зүйлүүдийг чадхаасаа чадахгүйгээр хүртэл эхэлж өгөх, болохгүй бол хамтдаа оролцох энэ потенциалтай хүнийг бол талархалтай хүн гэж тодорхойлно гэсэн үг зүйл. Харин энэ дэлхий бол юу вэ? Чамд ашигтай хүмүүстэй чи ажиллаа гэж ярьдаг. Харин Есүсийн ашиг сонирхол юу байсныг бодож үзэх хэрэгтэй. Есүсийн ашиг сонирхол бол бүх хүн байхгүй. Амен. Бүх хүн шүү. Бүх хүн. Тийм учраас чуулганд ирэхэд янз бүрийн сайнтай, муутай, саадтай, дотортой янз бүрийн хүмүүс бидний иргэн тойронд бас байж идэг. Гэтэ бид тэр хүмүүсийг яах ёстой? Ямар харах ёстой вэ? Христийн нүдээр харах ёстой. Талархлын нүдээр харах ёстой. Зарим сул дорой хүмүүс таныг ямар хүн чанартай гэдгийг тодорхойлж өгдөг. Зарим дандаа гомдолдог хүмүүс таныг яах вэ? Ямар талархалтай хүн байдгийг бас илэрхийлж өгдөг гэж хэлж болно. Тийм учраас ах トゥ нар минь бүгдээрээ байр суурь эрхцүүлжийг харцгаая. Чиний амжилтын эзэн хинээс вэ? Чиний ур чадвар уу, чиний боловсрол уу, чиний хөдөлмөр үү, чиний мөнгө төгрөг олсон тэр авьяас бэлгүү. Өнөөдөр намайг энэ амьдралд хүргэсэн тэр нэгэн бол бидний эзэн Есүс Христ юм аа. Энэ бол тэр бол бүхний дээд эрх мэдэл гэж Филиппо номдод дурдсан байдаг тийм үү? Мөнгө талархал бол тэгвэл юу бидэрт өгөх вэ? Ашиг тусна бүтээл сэтгэлгээ өгөх болно. Бүтээл сэтгэлгээг. Өнөөдөр эдийн засаг хямарч байна, хүмүүс үр зөөлтэй байна, тий? Доор хаяж одоо грекээр бол 3-аас 4 одоо зээлийн хамааралтай байна гэж монголчууд судалгаа гарсан багш тийм үү? Тэгээ энэ маань юу вэ? Хүмүүс маш их дарамттай байгааг одоо илэрхийлж байгаа гэж хэлж болно. Гэхдээ нөгөө талаасаа бид нар бодох ёстой. Бид нар өнөөдөр ажил хөдөлмөр, мөнгө төгрөг санхүү, бизнес санаа, бүтээл санаагаа ямар нүдээр харах вэ гэдэг нь маш чухал. Нэг хүнд хоёр хүн нэг зүйлийг харууллаа гэж бодсон. Нэг нь бол шүүмжилдэг, нэг нь бол нөгөөх нь боломж гэж харлаа гэж бодсон. Энэ байгаагаас эхлэе гэж харна. Нөгөөх нь бол яг энэ дутуу байна гэж харлаа гэж бодож үзсэн. Ер нь амьдрал дээр яг л нийтлэр бол юм хоёрхан төрлийн хүн байгаа. Нэг нь боломж олохын төлөө зүтгэж, нөгөөх нь яг юу ч алгаа гэж. Би яаж ажиллах юм бэ? Яаж амьдрах юм бэ гэж хардаг хүмүүс бас байж байгаа. Ийм төрлийн хүмүүс бол ерөнхийдөө бол юу вэ? Гомдолтой төрлийн хүн гэж хэлж болно. Гомдолтой төрлийн хүн. Тэгээ таны нүдний хараа те сүнслэг нүдээр харж байна уу? Зүгээр махан биеийн нүдээр харж байна уу гэдгийг эндээс бид нар бодох ёстой. Зүгээр л өөрийнхөө оюун санааныхаа хэрэгцээнийхээ нүдээр харж байна уу гэдгийг бас бид нар харах ёстой гэсэн утгатай зүйл юм. Бид нар байгаа зүйлүүдийг харах хэрэгтэй. Бурхан болоод юу гэж хэлсэн? Чиний итгэл сүсгч нь маш их агууг ашиг өгнө гэж хэлсэн байгаа. Ашиг өгнө гэж хэлсэн. За тэгвэл гомдолтой хүн байлаа гэж бодож үзье. Гомдолтой хүний зүрх сэтгэл нь зөв хүний нүдний шилээ агуулга бүрзгэр харагддагтай адилхан яг л тийм байдаг. Ерөөс зүрх сэтгэл нь маш бүрхий, юмыг харах үнцгийг хязгаарладаг. Гомдолтой хүн байгаа зүйлийг баг гэж үздэг, харин бусдын хийдэг зүйлүүдийг шүүмжилчих гээд байдаг. Тэгээд яасан бэ? Өөрийнхөө боломжуудыг бас дутуу үнэлж эхэлдэг. Тэгээ эхлээгүй, хийгээгүй байж бүтэхгүй гэдэг үгийг үргэлж ярьдаг гэсэн утгатай зүйл. Талархдаггүй хүн. Гомдолтой хүн. Тэгээ гомдолтой хүн цаашлаад гэдэг ер нь бол тэндээс шин санаа ерөөсө гардаг. Дандаа л өнгөрсөйвийг л ярих болно. Дандаа л дутуу юмаа л ярих болно. Дандаа өөрийгөө л ярих болно гэсэн утгатай зүйл юм. Тийм учраас тэнд ерөөсө бүтээл сэтгэлгээ байхгүй гэсэн утгатай зүйл юм. Шин боломжуудыг харж чадахгүй гэсэн утгатай зүйл юм. Тэгээд юу вэ? Бурхны тэр боломж үүд хаалгуудыг яах вэ? Хаана гэсэн утгатай зүйл байхгүй. Харин талархалтай хүн яг л нээлттэй хаалгатай яг адилхан. Талархалтай хүн яах вэ? Бага зүйлээ энэ бол хангалттай эхлэл гэж хэлж чадна. Жижиг зүйл нь дотор том боломж бий гэж бас харж чадна. Яагаад гэвэл энэ зүйл бурхан өгсөн учраас энэ зүйлийн ард бурхан буй гэж хэлж чадна гэсэн утгатай байхгүй. Амен.
Бас бусдын өгч байгаа зүйлд бас талархаж чадна. Талархдаг хүн. Бусдын өгсөн нэмэр талархаж, их байна, бага байна, хуваарлт нь шог байна, шоглон байна гэж гомдлгүйгээр яах ёстой вэ? Талархдаг хүн болвол өгсөн зүйлд нь яах вэ? Талархдаг. Баярлаа гэж хэлж чаддаг хүнийг тодорхойлно. Тэгвэл энэ хүний үр дүнд нь юу болох вэ? Өөдрөг, бүтээлч байтал альва зүйлийг эргээр харах тэр чадвар бүтээл сэтгэлгээнүүд нь илүү яах вэ? Өсөж хөгждөг байхгүй. Тийм учраас Есүс талархал нь болоо эзэн Есүс Христийн хүсэл юм а гэж зүгээрчнийг хэлээгүй юм а. Зүгээрчнийг хэлээгүй юм. Тэр Бурхны талархдаг хүн Бурхны өгсөн боломжийг яах вэ? Харж чаддаг, нээж чаддаг, онгойлгож чаддаг гэж хэлж болно. Тийм учраас бүгдээр жижиг зүйлээс эхэлцгээе. Жижиг зүйл талархацгаая. Жижиг зүйл бол том хаалгыг нээх болно. Есүс үр яах вэ? Уулыг нүүлэх болно. Үр шиг итгэл уулыг нүүлэх болно гэж хэлсэн шүү дээ. Амен. Бидний Есүс ч гэсэн бас хэлсэн чи жижиг зүйлд итгэмжтэй байсан учраас чамд би ихийг хариуцуулна гэж хэлсэн гэж ярьж байгаа. За бид жижиг зүйлээс авч байгаа шүү. Жижиг сажиг зүйлүүд бидний амьдралд бас байж болох юм. Итгэмжгүй байдлууд хариуцлагагүй байж болох юм гэж ярьж байгаа. Тийм учраас Есүс ихийг хариуцуулна гэдэг нь хариуцлагын тухай ярьж байгаа гэсэн утгатай зүйл юм. Өнөөдөр бид нар жижиг сажиг зүйл дээр хариуцлагагүй байх юм бол эзэн яах вэ? Чамд боломжуудыг чинь ерөөлүүдийг чинь яах вэ? Магадгүй тэр хэмжээ чи тохируулаад өгч байгаа гэсэн утгатай зүйл юм. Тийм учраас ахтун нар минь ээ. Бурхан бидэнд заримдаа ихийг өгдөггүй шалтгаан хэр зэрэг итгэмжтэй эсхийг чинь шалгахын тулд заримдаа ихийг өгдөг юм а. Заримдаа ихийг өгөхгүй юм а. Тийм учраас Есүс чи цөөх юмд итгэмжтэй байсан учраас их юмыг чамд хариуцуулна гэж ярьж байгаа. Тэгэхээр өчтөр нэг орой нэг юм хүний хүргэж өгөөд тэр эмэгтэй бол нэлээд амьдрал нь нэлээд юм асуудалтай байсан. Тэгээд би тэр эмэгтэй бол одоо залбираасаа гэж тэр эмэгтэй ингээд зөвлөгөө ярьжсэн. За зөвлөгөөч явахад арилцсан яриан дундуур гарсан. Тэгээд чи ингээд хааж явсан залбираараа. Тэгтээ залбирал гэдэг зүйл бол юм сүнслэг зүйл шүү. Тэ миний хүрэхгүй газарт хүрдэг. Тэ бурхан God is everywhere буюу одоо хаасаагүй байдагтай адилхан бурханыг хаасаагүй ажиллах боломжуудыг тэр сайдгаа бидний амьдралын хан хэрмүүдийг хүртэл залбир чинь нураанаа. Гэхдээ чи чин сэтгэлээсээ яг зүрхнээсээ залбираараа. Залбирчнаа. Окей, асуудалгүй гэж биш. Залбирах төдий байх биш тийм үү? Эсвэл санахтаа залбирах тухай зөвөр нэг юм мэдрэмж төрхтэй залбирах тухай биш. Залбиралт яг залбирах үедээ чин сэтгэлээсээ зүрхээ зориул залбираараа. Бид нар хаан залбирах юм бол бурхан амьдрал дээр чинь хаан хариулах болно. Бид нар итгэмжгүй залбирлуудыг хийх юм бол бурхан амьдрал дээр чинь итгэмжгүй тэр залбирлуудыг хариултыг чамд өгөх болно гэж хэлж байгаа. Мэдээж жоохоос хатуу байсан ч гэсэн зарим үед ийм үг хэлхээс өөр аргагүй байсан. Тийм учраас талархалч гэсэн яг адилхан талархах төдий амьдрах тийм үү? Талархсан төдий амьдрах ч юм уу? Зөвхөн сэтгэл хөдлөлтийн төдий талархдаг тийм итгэгч биш. Тэ бурхан өгөх юм бол бурхан мал агуугаад бурхан жоохон өгөх юм бол яачгаа би боллоо, гутрлаа, гунлаа, гомдлоо гэх биш. Талархал бол хизээж алдагдахгүй. Харин ямар ч үе талархах нь гэдэг нь юу вэ? Бурхан таныг маадгүй заримдаа сордог зүйл юм аа. Сордог зүйл юм. Энэ танд илүү ихийг хариуцуулахын тулд юм аа. Таныг чанаржуулахын тулд юм аа. Таныг илүү бүтээл сэтгэлгээтэй болохын тулд юм аа. Таныг өөрийнхөө байр суурийг яг тодорхой болохын тулд бурхан бид нар заримдаа жижиг сажиг зүйлүүдийг өгч идэг. Харин итгэгч нар маань жижиг сажиг зүйлүүдийг жижиг сажиг зүйл гэж бодсон учраас бурханыг яасан бэ? Өөрсдийнхөө ажлуудаас, өөрт нь ажиллах ажлуудаас холдуулж байгаа шалтгаанууд юм аа. Тийм учраас ахтунаар Есүсийн хэлсүүгийг бодороо тий. Чи жижиг зүйл, баг зүйлд итгэмжтэй байсан учраас би чамд их зүйлийг хариуцлаа гэж хэлсэн. За тэгвэл өнөөдөр бид нар баг цалинтай байж болох юм. Баг жижиг бизнестэй байж болох юм. Жижиг эсийн бүлэг удирж ээж болох юм. Жижиг үйлчлэл хийж болох юм те. Жижиг ийм жижиг даалгаврууд авчиж болох юм. Гэхдээ яг уу тэд чинь яг л итгэмжтэй байдал байх юм бол бурхан ажилланаа. Таны санхүү өнөөдөр жижигэн байж болно. Тэрийг гомдлын үгээр тайл сэтгэлээ бусад хуваалцах ийм одоо нялзраа биш те. Харин яах ёстой. Энэ зүйлээр дамжуулаад бурхан агуу ажил хийгээсээ энийг би яаж илүү эзэн дотор яах ёстой вэ? Бүтээлчээр өсгөх вэ гэдгийг бодох хэрэгтэй.
Тийм учраас ах トゥ нар жижиг зүйлийг та бүхэн битгий үл тоогоорой. Харин боломж гэж хараасаа гэж хэлмээр нь. Бид нар жижиг зүйлд гомдлох юм бол бурхан бидэнд юм даатахгүй, өгөхгүй, магадгүй буцаагаад авах болно. Тийм учраас яг вэ бурхан хаана вэ гэдэг хариулт бидний амьдралаас эцсээ тийм дуу гарахаас бүгдээрээ болгоомжлоод явах хэрэгтэй. Итгэмжтэй байдлуудаа шалгацгаая. Жижиг зүйлийг хүлээж авдаг хүн юу вэ? Их зүйлийг хүлээж авахд хизээд бэлэн байх болно. Та нар энийг бодит амьдралаар мэднэ шүү дээ юм уу? Гэрт ганц түмхэн ус бид дандаа уудаг байлаа. Харин дараа нь их хэмжээний ус бидний манай гэр бүл дээр ус одоо хүн гээд өгөх үед цэвэр ус өглөө гэж бодох үед бид тэр түүний ашиг тусыг маш их мэднэ гэсэн утгатай зүйл байхгүй. Бид нар түүнийг яаж уугаа мэднэ гэсэн утгатай зүйл юм. Яаж хэрэглэе гэдгийг мэднэ гэсэн утгатай зүйл байхгүй. Тийм учраас ах トゥ нар бүгдөө талархлын талаар бодцгоё. Талархалтаа бүгдээр бүтээлч хандцгаая. Талархлаар дамжуулаад өөрсдийнхөө байр суурьтайгаа дахиад нэг эргцүүлэн итгэлээ өсгөцгөөе. Одоо бидний дунд ийм өмнөд алга болох хэрэгтэй байгаа. Бүр ингэ таслагдах, цуцлагдах хэрэгтэй байгаа. Яагаад намайг харахгүй байгаа юм бэ? Яагаад намайг тоохгүй байгаа юм бэ? Яагаад надад байхгүй байгаа юм бэ? Яагаад надад үүнийг өгөхгүй байгаа юм бэ? Яагаад би ялгуулагдаад байгаа юм бэ гэж. Яагаад намайг ийм байдалд хүргээд байгаа юм бэ гэж. Есүс таныг ийм байдалд хүргэсэн юм уу? Есүс биднийг орхисон юм уу? Есүс биднийг дутааж байна уу? Үгүй ах トゥ нар. Бүгдээр ийм үгнүүдийг гээцгээе. Тавьж явуулцгаая. Харин дандаа боломжуудыг ярьцгаая. Бүтээлч зүйлүүдийг ярьцгаая. Амен. Тэхийн учраас бүгдээрээ ер нь бол явж хүний амьдрал нэг мөнгө гэдэг юм дээр л ер нь бол ингээд нэг унжихад гэдэг. Мөнгө гэдэг юм дээр. Мөнгө байхгүй бол тэгэл бурхан үйлчлэх үү? Бусдад туслах уу гэдгээ зүйлийг шийдэж эхэлдэг гэж хэлж болно. Харин мөнгийг бид нар бурхан өгсөн гэж харах үед сүнслэгнүүдээр харах үед талархлаар харж эхлэх үед бид нар мөнгөд шудраг хандах болно. Мөнгө гэсэн надаа шудраг хандах болно. Мөнгийг бид нар яах вэ? Мөнгөнд захируулах биш бид нар мөнгийг удирдах болно гэсэн утгатай зүйл юм. Харин өнөөдөр бид нар мөнгөний талаар бодсноос болоод өдөр шөнөгүй зүтгээ зүйлүүд яасан бэ? Чуулганы итгэгч нар сүмдээ ирж чадхааргүй болж байна. Үйлчлүүдээ ч гэсэн сайн хийж чадхааргүй болж байна. Юу вэ? Тийм учраас эргэн тойрноо сайн хараарай. Мөнгө ихтэй мөртлөө амар тайван бус амьдарч байгаа хүмүүс маш их байна. Нойргүй хонжин, стресстэй ч юм тийм үү? Багахан мөнгөтэй мөртлөө сайхан унтж байгаа хүмүүс бас их байна. Манай гамбаа шиг тий. Гамбаа бол манай гамбаа ч нойронд аягүй сайн. Мөнгөний тухай биш л да. Ерөнхийдөө яг л ингээд унтж байгаа байлаа нахаар гоё байдаг байхгүй. Тэгээ. Ямар ч газар гээ сайхан унтч одоо юм чадвартай хүн байгаа гэдэг шиг. Тийм. Тэгэхээр мөнгөнд битгий ач холбогдол өөрөө эрх мэдэлтэй битгий ач холбогдол бүх зүйл эзнээс эдгийг битгий мартаараа. Энэ бол талархах шалтгаан юм а гэдгийг бас хараасаа гэж бас хэлмээр байна. За тэгээ бүгдээр нэг хэрэгжүүлтийг бас таа хүн дахиад хийгээсэй гэж бас хэлмээр байна. Түрүүн би оршил дээр хэлсэн. Та бүхнийг өдөрт ядахнаа утасныхаа нөтөн дээр ч юм уу эсвэл тэмдэглэл дээрээ ч юм уу тий 5 талархлыг бичдэг далтаа болоосоо гэж бас хэлмээр байна. 5. Тэгэх юм бол яах вэ? Сэтгэл хангалуун байдал таны үнээгдэх болно. Бурхан таны дотор илүү их хариуцуулах тэр орлогын үе таалга гэдэг шиг тий орлого ашиг сэтгэл хангалуун байдлууд чинь нэмэгдэх болно. Ямар их боломжууд таны амьдралд байгаагаас та бүхэн олж харах болно. Тийм учраас өдөрт ядахнаа нэгээс 2 минут цаг суугаад талархлаа түүцгээе. Түүж бичцгээе. Энийг дадал болгоцгаая. Амен. Хичээгүй бүгдээрээ. Яг тэгвэл дараа сарасын талархлын талаар ярих нь бол магадгүй ховрдох бах те. Бид нар одоо 12 сараас авралын
одоо сар гэж ярьж байгаа тийм үү. Тийм учраас дандаа Христийн эрэлтийн түүхүүдийг бол дурдах болно. Тийм учраас тийм үе байсан ч гэсэн та бүхэн талархлаа битгий алдаараа. Дандаа сайн хэрэгтэй гэсэн ашиг сонирхолтой гэсэн зүйлүүдэл хийцгээлтэй. Тийм үү? Хувийн ашиг сонирхол Бурхнаас ирэх ашиг сонирхлын төлөө яах ёстой вэ? Үйлдэлүүдийг сайн дадал болгоцгоё гэж бас хэлмээр байна. Хэрэв бид нар ямар ашигтай вэ гэхээр хэрэв бид нар ингээд талархлуудаа бичээл байх юм бол сэтгэл санаагаа доктортой болгоно. Айдас, дарамт, стресс өчид бас багаснаа. Сөрөг бодлооч ч гэсэн яах вэ? Тасраад алга болно. Унана. Тэ? Тэгээд яах вэ? Талархах тусам бурхан төвлөрч эхэлнэ. Бас өөрийгөө эрүүлэн харж эхэлнэ. Сайн тал, сул тал, байгаа тал, байхгүй тал, өнгөрсөн удаагийн амжилттай болон амжилтгүй зүйлүүдийг бид нар ялгаж эхлэе гэсэн үг байхгүй юу? Яагаад бид нар бичих ёстой вэ? Бичих нь бол төвлөрлийг л танаас шаардж байгаа гэсэн юм. Бичгүйгээ бодоол явдаг хүмүүс те. Тэгээ бид нар нөгөө юм подкаст яриатай хүмүүс биш. Бас нэг библийг юм яриатай хүмүүс бол биш. Бид нар үйлдэлийг ярьдаг хүмүүс болох хэрэгтэй гэсэн үг байхгүй юу? Хин ч одоо ингэ номлын цагаар хуваалцсан шүү дээ. Бурхан бол тийм ээ. Хуваалцахад мэдээжийн зүйл ярьлаа, санууллаа, ятгалаа. Нөө тийм биш. Би хийнэ, би бодож байна. Яг энийг үйлдэлээ гэдэг зүйлийг бодож ийм практик итгэж болох хэрэгтэй. Энэ бол талархлаа сэргийг шалтгаан шүү. Амен. Тэгээ би хэд хэдэн эсийн бүлд маш сайн хуваалцаж байгааг сонссон. Би бас тэдгээр зүйлэндээ бас талархсан. Тэнд янз бүрийн хүмүүс байсан. Янз бүрийн хүмүүс бас байдаг. Хоорондоо өөр хүмүүс бас байсан. Тэгтээ тэдний энэ хуваалцж байгаа хичээж байгаа байдлыг хараад вау гэдэг бурханд бас талархаж байсан. Тийм учраас бүгдээрээ бас яах ёстой. Одоо бас бичсгээ. Манай тэр хойдлын дээр нөгөө улаан савн дотор загтал маань бас яваад ороод байгаа шүү тий. Тэгээ та нар маань яах ёстой. Бичээрээ бусдад бас өөрийнхөө амьдралдаа бас талархаж байгаа зүйлүүдээ хайртай гэр гидтэй байна уу, нөхөртэй байна уу, хүүхдтэй байна уу, чуулганы ах дүүс байна уу, юу гэдэг тий. Бид нар тэрийг нэрээ бичээрэй. Тэгэх юм бол бид нар яах вэ? Энэ сарын сүүлээр та нарт буцааж өгөх болно. Эсвэл та тэрэнд өгөөрэй гэх юм бол бид нар бас хүргэж өгнө гэсэн баг ш тийм үү? Тэгээ ямар нэг юм орлого хийцгээе. Харин дараа жил талархлын талаар бид нар номлосон чинь тийштэй нөгөө нэг тэр үед тийм ярьжсэн штэ гэдэг юм дурсан дуртгалын итгэж биш харин амен ивэлтэй байсан шүү. Нэрээ би дахин яах ёстой. Дахин хэлж байгаа өөдрөгтэй ч гэсэн бүгдээр яах ёстой. Талархаараа гэдэг нь хэлээд байгаа нь өөдрөгтэй болцлоо яах ёстой. Хийсэн ч гэсэн үрдэн ач холбогдолтой ашиг сонирхол бидэнд дүүрэн байгаа шүү гэж хэлж байгаа гэсэн үг байхгүй. Тийм учраас бүгдээрээ бичцгээе. Бичгүйд байгаа зүйлийг харнаа. Бас бурхныг бид нараас тодорхойгоор үнэлж чадна шүү. Тэ? Үнэлж чадна шүү, тэ? Нээлттэй гэсэн үг байхгүй. Тийм учраас бүгдээрээ хичээцгээе. Тэгээд үүнийг дадал зуршил болохыг бас хичээгээрэй. Ядахнаа та нар Facebook актив байдаг шүү дээ, тийм үү? Актив байх үедээ ч бас яагаад стори дотор гэсэн бас талхлын талаар бас дурдж болохгүй гэж. Тэгвэл хүмүүсийн сэтгэл санаа таныг хараад байсан талхлаас чинь талхлыг олж авна шүү дээ. Мөн үү? Тийм учраас бүгдээрээ талхлуудаа тоочж сайн дадлуудыг яах ёстой тавьцгаая. Ер нь бол Facebook дээр дандаа гомдол, гуниглалтай нэг цаагаараа юм хандлтаартай ингээд нэг юм нэг хүнээс өшөө авалтын зур постууд явдаг шүү тийм үү. Харин бид нар яах ёстой, илүүгээр яах ёстой. Талархлыг бүгдээрээ сошиалаар тавьцгаая. Амен. Хичээцээ. Тэгвэл таныг хүмүүс ямар өөдрийг юм бэ? Яаж тэгэж чадаад байгаа юм бэ? Тэ? Тэгэхээр та юу гэж хэлэх вэ? Өнөөдрийн миний байр суурь бол би биш юм аа. Харин миний дотор Христ бий. Хэлэх өдөр ирэх баха. Тэ? Тэгээ бүгдээрээ ашиг нь харж хийцгээе. Ашиг нь ер нь бол ашиг харж хөдөлдөг шүү дээ та нар тий. Ашиг харж л хөдөлнө өстэй тийм үү. Тэгээ учраас бүгдээрээ явах гэсэн энэ бурхан заавал надад ашиг өгнө гэдэг сэтгэлээр явах ёстой. Бүгдээрээ талархлуудаа өргөлж тунгалцгаая. Би биш миний эзэн болвол Есүс Христ бүгдээрээ тунгалцгаая. Баг байсан ч гэсэн ерөөл, их байсан ч гэсэн ерөөл. Жижиг зүйл байсан ч гэсэн ерөөл, том зүйл байсан ч гэсэн боломжууд юм а гэдгийг бас харцгаая. Хамтаа залбирцгаая.